Би энэ үндэсний зөвлөлийн 24 оны үйл ажиллагааны тайланд хийсэн дүн шинжилгээг ингээд харж байгаа. Тэгээд энэ дүн шинжилгээнд нэгт үндэсний зөвлөлийн шийдвэрийн талаарх мэдээллийн ил тод байдал хангалтгүй байна. Шилэн дансны мэдээллийг цахим хуудсанда 2022 оноос хойш байршуулаагүй байна. 6 сараас хойш байршуулаагүй байна гэж байгаа. Энэ олон нийтийн яриад телевизийн ил тод нээлттэй байх байдал яаж байна вэ? Энэ дээр нэг хариулж өгөөч. Мөн энэ дүн шинжилгээнд дээр зар сурчлагаас 2024 онд 4.2 тэрбум төгрөгийн орлого олсон байна. Гэвч үндэсний аудитын газрын тайланд 9.8 тэрбумыг олох боломжийг алдсан байна гэж аудит өгсөн байна. 9.8 тэрбумыг. Энийг юу гэж үзэж байгаа вэ? Хоёрт асууя. Гуравт нийт ажилчдын хамгийн бага болоод хамгийн өндөр цалингийн хэмжээ хэд байна? Дундаж цалин хэдийг авж байна? Одоо энэ 500 гаруй 600 орчим одоо ажилчид маань. Би буруу санаагүй бол 2-3 жилийн өмнө 22-23 оны үед бас л бахан ажил боо юм болоод манай их хурлын гишүүдээс оюун чим гишүүдээр очиод нэг хурал зөвлөгөө хийж исэн. Тэндээс харахад бол бас их улс төрждөг газар юм байна гэдгийг харагдахаар байсан. Тэгээ сая одоо Монсор даргын одоо тайланд бас Мерсер хариултанд дурддагдаа л байна. Тэгээд тэндээс юу вэ гэхээр энэ үндэсний зөвлөл нь бас цаг хугацаанд хурлуудаа хийхгүй байгаа асуудлууд яригадаад байна. Тайланд тэр хяналтын зөвлөлийн тайланд харагдаад тусаад байна. Энэ төсөв төлөлгөөг цаг хугацаанд нь хэлэлцэж баталдаггүй, үйл ажиллагааны тайлан цаг хугацаанд нь хэлэлцэж баталдаггүй, хойшлуулдаг гэдэг энэ асуудлууд чинь яагаад цаг хугацаанд хийгддэггүй юм бэ гэдгийг тэр сая түрүүн шижир гишүүний асуултанд юугээд хариулчихв? Өдөр зөвлөлийн гишүүдийг үндсэн бүтэц оронтооныхоо 500-600 орчим ажилтныхаа оронтоонд оруулаад баталсан гэх юм. Ийм юм байж болдгийм үү? Энийг санхүүгийн бүхэлдэн газар нэгтлангууд нь юу гэж үзээд энийг батлаад явж байдгийг. Үндэсний зөвлөлчин компаниар бол тузын гишүүдчүүд ээ. Тузын гишүүдийг компанийнхаа ажилчдын оронтоонд батлаа явж байдаг ийм байгууллага байдгийм үү? Болдгийм үү? Энэ ямар хуультай зөрчилдөх вэ? Энэ нь түрүүнд тодорхой хариулт өгөөгүй. 20 жил болж байгаа үндэсний олон нийтийн яриад телевизийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хэрэгцээ шаардлага юу байна гэж та бүхэн үзэж байна. Ийм боловсруулсан хуулийн төсөл байна уу? Та бүхэн 2 жилийн өмнө одоо 24 оны 4-5 сар засгийн газарт үн тарифаа нэмэгдүүлэх ийм санал өгсөн гэсэн. Энэ өнөөдрийг болтол асуудал нь шийдэгдээгүй явж байна. Энд яагаад ингэж шийдэгдээгүй юм бол юу гэж та бүхэн тухайн үед хариултыг өгсөн бол энэ дээр танаа үйл ажиллагааны санхүү үр төлбөрийг нэлээд барагдуулсан харагдаж байна. Барагдуулахаас аргагүй юм байна. Яагаад тэгэхээр 24 онд сангийн сайд та нар төсвөөс 5.6 тэрбум төгрөгийн татвар авдаг байсан, татаас авдаг байсан бол энийг чи 2 дахин нэмэгдүүлээд 10 тэрбум төгрөгийн татаас өгдөг болсон байхгүй. Ингээд алдагдлыг чи ерөөсөө ингээд шууд ардсан. Энэ тэрнээс үйл ажиллагааны одоо сайн гэдэг юм уу, орлого одоо сайжраад зардлаа бууруулад ингээд алдагдал бууссан юм ерөөсөө харагдахгүй. Та нарт өгдөг татаасыг 5 тэрбумыг чинь 10 тэрбум болгож өгдөг болсон. Ингээд алдагдлыг чи шууд ардсан. Ийм л одоо санхүүгийн тайлангаас чинь тоо харагдаж байна. Тэгээ өнөөдөр бид нар ингээд хараат ус бидаасан байдалтай байх ёстой. Гэтэл та бүхний төсөв санхүү одоо улсын төсөв хилцээд байж хад манай төрийн байгуулалтын байнгын орны их асуудалд ерөөс орж ирэхгүй байхгүй. Манай гишүүд мэдэхгүй. Сангийн сайдын багцад явж байгаа та бүхний төсөв. Тэгээ нөгөө хараат ус байдал чинь засгийн газраас сангийн яамнаас хараатай байгаа юм биш үсттэй. Төсөв санхүүгээрээ барьцаалагдсан байгаа юм биш үсттэй гэдэг ийм хар төрхөөр байгаа байхгүй юу? Тэгээ би байнгын орны гишүүдэд цаашдаа тайлангийн нь болохоор бид нар хэлцэх үүрэгтэй. Санхүүгийн нь болохоор сангийн сайд нэмж хасахыг мэддэг ийм одоо зарчимгүй юм байж болох юм уу? Цаашдаа энийг одоо хайш нь одоо оруулахын ч гэдэг юм уу? Гэх мэтчлэн ингээд олон асуудлууд одоо бас үндэсний олон нийтийн яриад телевизтэй холбоотой асуудлууд байна. Би та бүхний танаа хамт олонний хийж байгаа олон ажлуудыг үгүйсгэхгүй. Олон сайн ажлуудыг хийж байгаа. Гэхдээ бас та бүхний үйл ажиллагаанд үндэсний зөвлөлч одоо энэ 3 субъектээс ерөнхийлөгч их хурал засгийн газраас томилогдож байгаа энэ 15 хүний бүрэлдэхүүнтэй энд нөхдөөч юу яг үндэсний зөвлөлийнхаа гишүүний үүрэгт ажлыг хийж ийнэг гэдэг асуудал их эргэлзээ төрүүлж шүү. Хараат ус байх байдал чинь нэлээд одоо энэ дээр асуудал дагуулж шүү.
бие биенийхээ одоо санал болгосон субъектийнхаа эрх ашигыг хамгаалдгийн биш үсттэй. Хараат бус байдлаар ажиллаж чадахгүй тэнд очиж улс төржүүлээд байдгийн биш үсттэй гэдэг ийм асуудлууд бас одоо танаа байгууллагуудаас нэлээд тавигдаж харагдахаар байна шүү. Тэгээ миний энэ одоо 5 6 асуултанд Монсор дарга, гэрэл захирал, за санхүүгийн албаныхан гэдэргээд хариулж өгөөч. За ажлын хэсгийн 5 номерын микро. За үндэсний зөвлөлөөс бол та сая асуулаа энэ нөгөө хураамжтай холбоотой, төсөвтэй холбоотой асуудлыг за энэ маань өөрөө эргүүлээ та сая хэллээ сангийн яамны багцсан дээр бол ордог. За энэ маань өөрөө эргүүлээд бид нар бол энэ байгууллага дээр бол эрсдэл үүсгэх бол маш их тийм өндөр боломжтой. За 2023 онд 23 оны төгсгөлөөр бол манайх бүр ажилчид маань одоо бас тухайн үед нэлээд юм хүндрэлтэй байдалд бол орж исэн. За нэмэлт шаардлагын хувьд гэвэл хуулинд үндэсний зөвлөлөөр бид нар бас хэлэлцээд энийг саналаа бол явуулах хэрэгтэй баха. Яг л би одоо үндэсний зөвлөлийнхаа гишүүдийн өмнөөс бол ярьж болохгүй бах. 9.8 тэрбум төгрөг олж болох байсан гэдгийг бол одоо манай санхүүгийнхэн бол эргүүлээ хариулах бах. За шилэн данс хөтлөхийг бол бас гүйцэтгэх удирдлага маань хариулах бах. За үндэсний зөвлөлийн хурлын шийдвэрийг болвол бид нар бол өөрийн MNB цэг имэн гэдэг сайтн дээр бол хурал болсны дараа бол байнга бол оруулж байдаг. За энийг бол манай нарийн бичиг бол хариуцж ажилладаг. За энэ тухайн үед нь бол бид нар оруулж явж байгаа. Гэхдээ та ч одоо тэгээд үндэсний зөвлөлийн дараа танд ер нь хариулах мэдх юм байгаа юм уу? Бүгдийг бус руугаа ингээд тэгээд тэнд хариулна, энд хариулна гэд. Уг нь бол та бол одоо ингээд өмнөөс нь бүх тайлангийн сонсцсон, алдаа дутагдлыг олоод хартсан. Захирал маань одоо шилэн дансанд материалаа тавихгүй байгаа. Бид нар энийг авч хэлцээд ингээд одоо энэ алдаа засруулсан, залруулсан гэдэг. Энэ чинь хуультай шүү дээ. Гэт яриад үжидэл одоо манай гүйцэтгэх захирал мэднэ гэд ингээд хариулаад байж их юм. Энэ минийгээ та нар үндэсний зөвлөлдөр ярьдгүй юм уу? За гэрэл захирал хариулъя. За би энэ үйл ажиллагаатай холбоотой өөрийн хариуцж байгаа хэсгээс хариулъя. За манай цалингийн дундаж болвол 1,513 мянган төгрөг байна. За хамгийн бага цалинтай хүн бол 1.2 сая төгрөгийн цалинтай. За их гайгүй өндөр одоо сар тутам бол өндөр гүйцэтгэлтэй байгаа ажилчдын цалин бол 1,950 мянган төгрөг байна. За байгууллага дотроо бол би контрактны гэрээгээр ажилтдаг ийм гүйцэтгэх захирал байгаа юм. Тэгээд мэдээж одоо би энэ орондоо орж байгаа учраас хамгийн өндөр цалинтай нь би л ах шиг байна. За нийт ажилчдын бол дундад цалин бол 1,513 мянган төгрөг байна. Эндээсээ нийгмийн даатгал хүн амын орлогын албан татвар гэдэг ингээд тодорхой татваруудыг төлөөд ингээд гар дээр нэг сая 100-200 мянган төгрөг орчмыг бол авч ажилдаг ийм одоо цалин багтаа уран бүтээлчд байдаг. За шилэн дансны хуулийг 22 он хүртэл тогтмол одоо хийгээгүй байна гэж үндэсний аудитын тайлан дээр гарсан юм аа. За гүйцэтгэд хариулъя. 22 оноос хойш бол тогтмол энэ шилэн дансныхаа тухай хуулийн дагуу гүйлгээ үйл баримтуудыг бүгднийг одоо нийтэлж ажиллаж байгаа. Шилэн данс руу орохоор одоо манай байгууллагын үйл ажиллагааны бүхий л одоо тайлан болол гарнаа. Үндэсний зөвлөлийн орон тоог үндэсний олон нийтийн радио телевизийн бүтцэд багтаацсан талаар асууж байна. Энд ч аргагүй шүү дээ. Одоо миний мэдхийн 25 оны төсөв төлөвлөгөөг одоо үндэсний хяналтын зөвлөлөөр оруулаагүйгээр үндэсний зөвлөлөөр танилцуулсан. Гэхдээ хяналтын зөвлөлийн мэргэжлийн усуудаар оруулаагүйгээр хянуулаагүйгээр шууд баталсан байхгүй юу? Зүгээр л танилцъя гэж оруулж ирээд танилцсангуудаа шууд за энийг баталчихгээд миний бие бол энэ хуралчин сууггүйгээд орхиж явсан юун дээр байгаа протокол дээр байгаа. Гэх мэтлэн одоо ингээд ийм давхурцсан асар үе шүү. Одоо энд яг хуу Монсор дарга нэг гой юм яриад одоо 2-3 цаг гişүүд ажиллагч гэсэн парад яах вэ? Яриул их юм байгаа даа. 1 минутанд багтахгүй байх. Монголын үндэсний олон нийтийн яриад телевиз гэж байгаа. Бусад арилжааны телевизүүдээс ялгах юм та бүхэн бол Монголын үндэсний олон нийтийн эрх ашигыг хамгаалсан тэдний дуу хоолой болж ажиллах ёстой үндсэн чиг үүрэгтэй төрөөс дэмжлэг санхүүгийн дэмжлэг авч явж байгаа ийм одоо ялгаатай
олон нийтийн радио телевиз. Тэрнээс энэ радио телевиз бол дарга нарын телевиз биш. Энэ радио телевиз бол одоо засгийн газрын гэдэг юм уу их хурлын одоо телевиз биш. Үзэгч сонсогчд юу хүсэж байна? Тэрний илэрхийлэл болж явах хэрэгтэй. Тэр үүднээсээ одоо олон нийтийн гэдэг энэ тодтоглоо одоо энэ тал дээр байх тал дээр ажиллах нь бол бодлогыг барьж ажиллах нь бол одоо радио телевизийн үндэсний зөвлөлийн гэж хэлж болох энэ та бүхний 15 гишүүдийн үндсэн чиг үүрэг энэ. Тэрнээс хэн нэг сонгогдсон субъектийнхаа гэдэг юм одоо энэ талаас асуудалд хандаж ерөөсөө болохгүй шүү гэдгийг нэгт хэлэх ёстой. Тэгээ та бүхний одоо хариулж байгаа хариултуудаас эдгээр бас энэ байдал алдагдчих гад гэдэг юм уу, буруу зуруу ойлголцсон гэдэг юм уу, цаашлаад улс төржөөд явдаг асуудал хандлагууд бол байгааг одоо үгүйсэх аргагүй байна. Тийм учраас одоо бас энэ асуудлуудыг нөгөө талаар их хурлч бид нар бас буруутай юм байна. Энэ одоо субъектүүдийг сонгож явуулж байгаа. Ингээд сонгож явуулсан нөхдүүд маань бас одоо яг энэ чиг үүргээрээ ажиллахгүй, хурал чуулгандаа суудаггүй, төсөв төлөвийг нь баталдаггүй, үйл ажиллагааг нь хяндаггүй, ярьдаггүй, хяналтын зөвлөхөө тайлан сонсдоггүй. Ийм байдлаар одоо явдаг одоо алдаа татварлууд байна. Тийм учраас одоо энэ тайлан хэлцээ сонссны дараа бид нар бас томилгооны бүрэн эрхийн хугацаанд дуусж байгаа гишүүдийг одоо бас томилгооны сонсголууд хийх асуудлууд хүлээгдэж байгаа. Энэ дээр ч гэсэн одоо их хурл өөрөөсөө сонгогддог субъектүүдэд анхаарах хэрэгтэй юм байна. Тэгээд тэнд одоо олон нийтийн эрх ашигыг хангаж ажиллана гэж сонгогдчоод очиод одоо ажиллаа хийдэггүй ингээ явж болохгүй шүү дээ. Тэгээд яг тэр одоо мэрэгжлийнхаа чиг үүргээр одоо асуудалд хандж яах нэг хамгийн гол нь нэвтрүүлгийн бодлого шүү дээ. Хөтөлбөрийн бодлого шүү дээ. Өнөөдөр үндэсний олон нийтийн радио телевиз энэ өдрийн 24 цагийн эфирийг яаж зөв зүйтэй ашиглаж байна вэ? Та бүхний тэр нэвтрүүлгүүдийн тэр одоо хүүхдийн сэтгэл зүй, олон нийтийн соёл одоо соён гэгэрүүлэх үйл ажиллагаа чи энд одоо хэр хангагдаж байна вэ гэд яриул олон асуудлууд байгаа баха. Энэ бол одоо бас дэлхийн нийтэд Монгол улсыг сурчлах тол шүү дээ нөгөө талаас. Тийм учраас та бүхэн бол одоо хамгийн одоо оюунлаг, хамгийн чадварлаг боловсруулагч. Одоо авдаг цалин мөнгө нь хариугүй бага л юм биш шүү дээ. Яг үнэ хэлэхэд. Гар дээрээ сая 100 200 төгрөг аваад сууж идэг уран бүтээлчдэл гэж ярьж. Гэхдээ миний авсан мэдээлэлээр үндэсний зөвлөлийн гишүүд бол харьцангуй өндөр урамшуул авдаг гэж мэдээлэл авсан шүү. Тэгсэн хэрнээ ажиллаа хийхгүй байгаа. Өнөөдөр бол бид нар бол энд үндэсний зөвлөлийн тайлан сонсох үүрэгтэй. Гэрэл захирлын товч одоо үйл ажиллагааны мэдээллийг сонссон. Гэрэл захирал бол монсор даргад ажиллаа тайлагнах үүрэгтэй. Ингээд одоо үндэсний зөвлөл дотроо энэ их хурлаар төрийн байгуулалтын байнгын оргоор оруулж ирж тайлагнах тайлангаа уг нь дотроо хилцээд за болж гин яг энэ тайланг танилцуулъя. Гэд ингээд батлуулаад ороод ирээд хилцээд явах ёстой юм байгаа шүү дээ. Монсор дарга. Тэгтэл та бол одоо бас түрүү 7 хоногт бид нар ахаад хойшлуулсан ингээд энэ 7 хоногт ярьж байна. За яг одоо анх удаа төрийн байгуулалтын байнгын оргоор ингэж тайлан хэлж чаа гэж ингэж үзье. Одоо бид нар энэ 25 оны тайланг эрт хэлцэнэ. Та бүхэн тайлан юмаа эртхэн ирүүлээрээ дотроо батлагдсан тайлан юмудаа авцраарай. Хилцсэн тайлангаа оруулж ирээрээ. Ингээд 25 оны 1-р үйлрэл багтааж аль болох одоо энэ үйл ажиллагааны чинь үндэсний зөвлөлийн тайлан хилцгийг бодъё. 26 оны. Тэгэхгүй бол бид нар бас одоо цаг хугацааны хувьд оройтсон хойшлогдсон юмуд бий. Нөгөө талаар сая та бүхэн дээр хураамж 24 онд саналаа өгсөн засгийн газар ямар шалтгаанаар өнөөдөр хүртэл энэ асуудлыг хилцэхгүй байгаа гэдэг асуудал байгаа юм байна. За нөгөө талаар 20 жил болж байгаа өнөөдрийн хуулийн зарим зүйл зохицуултууд бас одоо орчин үеийн хэрэгцээ шаардлагад нийцэхгүй сайжруулах зүйл залтууд байгаа юм байна гэж ойлголоо. Би сая асуултандаа та бүхнээс хуулийн төсөл боловсруулж байгаа хэрэгцээ шаардлагатай ийм одоо боловсруулсан зүйл байна уу гэхээр хариулт авч чадсангүй. Тэр ер нь бол цаашдаа бас одоо энэ хуулийн үзэл санаа зүйл залтыг сайжруулах чиглэлээр ажлын хэсэг гарах хэрэгцээ шаардлага байгаа юм байна. За зарим одоо гишүүд сая хэлж гин Ганбаатар гишүүд нар бүр хяналтын сонсгол хийх хэрэгцээ шаардлага байна гэж байна. За хяналтын тухай хуулиар бол одоо бас хяналтын сонсгол хийх эрх зүйн нөхцөл бол байна. Би бүр хуулийн заалтыг уншиж өгье. Улсын хурлын хяналт шалгалтын тухай хуулийн 29-р зүйлийн 1-д улсын хурл хууль тогтоомжийн хэрэгжилтийг дүгнэх. За үндэсний олон нийтийн радио телевизийн хуулийн хэрэгжилтийг дүгнэнэ гэсэн үг. Хууль тогтоомжийг хэрэгжүүлэх чиг үүрэг бүхий байгууллага түүний удирдах албан тушаалтны үйл ажиллагаанд
хяналт тавих зорилгоор ерөнхий хяналтын сонсголыг явуулнаа. За 29/2/2 дээр улсын хурлын 15-аас доошгүй гишүүн хүсэлт гаргасан тохиолдолд ингээд заавал одоо хяналтын сонсголыг хийгээд явах ийм болцоо байна. Тэгээд манай байнгын орон гишүүд ийм саналуудыг гаргаж байгаа учраас энийг цаашдаа бас байнгын орон дээр яриад хяналтын сонсгол нэмийг зохион байгуулах тэр болцоо уламж нь хуулиар нээлттэй байгаа учраас ярилцж байгаад энийг одоо хэлцэх асуудлыг цаашдаа ахаад нэгтлээд хэлцэнэ. За нөгөө талаар хууль тогтоомжийг сайжруулах, санал дүгнэлт боловсруулах ажлын хэсгийг бас гаргана. Танаа байгууллагаас удирдах зөвлөлийн гишүүдээс чинь дэд ажлын хэсэг гаргаж яг одоо та бүхнийг үйл ажиллагаа амьдрал дээр үйл ажиллагаа явуулахад аль хуулийн аль зүйл заалт нь зөрчилдөд байгаа юм. Амьдралтай нийцэхгүй байгаа юм, үйл ажиллагаатай нийцэхгүй байгаа юм. Чөдөр тушаа болж байгаа зүйл нь юу байгаа юм, буруудаа зөрөгдөд зүйл нь юу байгаа юм гэдгийг хэдүүлээ ярилцаж та бүхний сан төсөлтөнд тулгуурлаж хуулийн төслийг сайжруулах, боловсруулах ажлын хэсгийг гаргаж хамтарч ажиллая. За мөн 24 он засгийн газарт өгсөн тэр одоо санал төсөлтөд чинь бид нар бас одоо цаашд хөөцөлдөж үн тариф нэмэгдүүлэх хэрэгцээ шаардлага одоо сарда 1000 төгрөг үү? 600-аас 1100 юм уу? 600 төгрөгөөс 1100 төгрөгний л одоо тариф авж байгаа юм байна гэж ойлгодоо. Тийм үү, айл өрхөөс хэрэглэгчдээс сарда. За энэ одоо төсөв юмар одоо цаашдаа ямар болцоо боломж байгаа нэмэгдүүлэх үн тарифын нэмэгдүүлэх засгийн газрын хэмжээний асуудал бах тийм ээ. Энэ асуудлыг бас одоо засгийн газар тойх асуудлыг ярьж байна. За төсвийн одоо энэ хуваар төсвийн одоо багц байна. Сангийн яамны сангийн сайдын багцад яваадах нь хэр зохимжтой байгаа юм. Энэ нь өөрөө танаа үйл ажиллагаанд хараат бус байх байдалд яаж нөлөөлж байгаа юм гэдэг энэ асуудлуудаа хөндөгдөж байна. Гэх мэтчлэн олон асуудлуудыг одоо манай гишүүд сая одоо номин гишүүн маш чухал асуудлуудыг яриад илээ шүү дээ. Үзэгчдийн тэр контентын чинь эрэлт хэрэгцээ, судалгаа юмнууд ямар байгаа юм гээд манай зөвлөгөөр гишүүд тэргээд асуугаад байгаа зүйлүүд олон байна. Танаа төсвийн бүтцийг харахаар маш боломжгүй ер нь их хүнд бүтцсэн шүү дээ. Төсвийн бүтц чинь одоо 25 тэрбум төгрөгийн төсөвтэй та бүхэн. Энэ 600 дун 25 тэрбумаар амьдарч байгаа тийм ээ. За энэний чинь үндсэндээ засгийн газраас 10 тэрбумыг өгчөж шүү дээ. Шууд татаасаар. Тэгээ та бүхэн бол 15 цаана 15 тэрбум төгрөгийг өөртөө олж ийн гэсэн үг. Олж ийн гэсэн үг. Өмнө нь 5 тэрбумыг өгдөг байсан. Засгийн газар харин дэмжлэг үзүүлэх татаас өх юм дээр аюул сайн ажиллаж энэ үүргээ сайн биелүүлсэн юм байна. 2 дахин нэмэгдүүлж 10 тэрбум болгосон. Энэний хүчинд өнөөдөр та бүхэн өр авалгаа барагдуулаад цалин мөнгөө цаг хугацаанд нь тавиад ингээд өр ширгүү явж байгаа юм байна гэж би ойлголоо. Тэгээ энэ мөнгө багасчвал яах юм бэ гэдэг асуудал. Дандаа засгийн газар энэ хэмжээний тэтгэмж татаас өгч чадах уугүй юу гэдэг асуудал. Гэх мэтчлэн ингээд тийм учраас одоо та бүхэн орлогоо нэмэгдүүлэх болцоо боломж юу байгаа юм? Контент үйлдвэрлэл дээр анхаарах юмнууд нь юу байгаа ингээд энэ барилга объектууд чинь хуучнаараа үнэлгээтэй явж байна. Одоо өнөөдрийг хүртэл одоо ингэж явна гэж юу ах вэ? Тэр том барилга өнөөдөр 15 тэрбум төгрөгийн үнэлгээтэй байна гэж шижир гишүүний асууад байгаа асуулт юу ах вэ? Энэ одоо барилга байгууламж объектуудаа үнэлгээгээ шинчилж сайжруулаач ээ. Гэгээд ингээд үндэсний зөвлөлийн хийх асуудлууд ажлууд бол зөндөл байгаа юм байна. Хяналтын зөвлөл чинь одоо үндэсний зөвлөхөд гишүүнд ороод явдаг, дарга нь одоо үндэсний зөвлөлийн гишүүн байгаад явдаг энэ бүтц чинь хэр зохимжтой. Энд чинь өөрийгөө хянах гээд байгаа юм уу хайшаа гэдэг асуудал яригдж байна. Энэ бүтц чинь хэр зохимжтой байгаа гэдгээ үндэсний зөвлөлийн дарга бас наад бүрэлдэхүүн дээр яриач. Үндэсний зөвлөлийн 15 гишүүнээ нийт ажилчдынхаа оронтоонд оруулаад батлаад явдаг асуудал байж хизээж болохгүй. Энийгээ засаж залруулаач. Гэд яриад байвал үндэсний зөвлөлийн одоо хийж хэрэгжүүлэх шийдвэр гаргах энэ ажлууд чинь одоо зөндөө байгаа юм байна гэж өнөөдрийн одоо тайлан мэдээллийн хурлаас харагдаж байна. Тэгээд юуны өмнө одоо анх удаа байсан бороо зөрүү бүрхэг тодорхойгүй юмуд байсан байх. Гэхдээ одоо хэдүүлээ цаашдаа 25 оныхоо төсөв төлөвлөгөө тайлангаа улам илүү чамбааруулад илүү сайн тайлантай орж ирээрэй гэж хүсэж байна. Энэ саяны яригдсан асуудлуудыг цаашдаа засаж залруулах чиглэлийн төрийн байгуулалтын байнгын ороо өөрийнхөө эрхлэх асуудлын хүрээнд ажлын хэсэг гарах зүйл дээр нь ажлын хэсэг гаргаад хяналтын одоо сонсгол хийх юм дээр энэ асуудлыг одоо хууль дүрмийн дагуу зохион байгуулад засгийн газар зарим чиглэлээр үүрэг чиглэл өгөх юм энэ дээр нь анхаарал ингээд явъя гэж ингэж бодож байна.